Оройн дэрх үзэгчтэй хулгайчгүй Монгол шууд нэвтрүүлэг эхэлж байна. Монгол улсын 21 аймаг 361 сум 9 дүүрэгт санаачлан өрнүүлж байгаа хулгайчгүй Монгол үндэсний хөтөлбөөнийг тань мэдхэн телевиз дэмжин ажиллаж байгаа лээ. Энэ ажлын хүрээнд 7 хоног бүрийн мягмар пүрэв гаргуудын 19 цагаас Бямгаргийн 12 цаг 30 минутаас шууд эфирээр дамжуулан үзэгч та бүхний саналыг хүлээн авч байгаамаа. Өнөөдөр студид Монголын залуучуудын холбооны дэд ерөнхийлөгч Цэрэнбат, хөтлөгч Туул Миний бие ажиллаж байна. Ингээд нэвтрүүлэг эхлэхийн өмнө бас хулгайчгүй Монгол үндэсний хөтөлбөөний талаар товч мэдээллийг үзэгчдэд хүргэх. Юуны өмнө таны мэдхэн телевизийг үзэж байгаа нийт үзэгчдэд энэ орой мэндийг хүргэе. Тэгээд Монголын залуучдын холбооноос санаачлаад Монголын нийгмийг өөрчлөе, шин төвшөнд гаргая гэдэг ингээд ажиллаж байгаа. Энд уриалж байхад нийт Монгол улсын бүх бизнесийн салбар, нийгмийн салбар, одоо энэ эдийн засгийн бүх нийгмийн идэвхтэй хэсгүүдээс гарч ирсэн саналд биднэрт хамгийн их чөдөр тушаа болж бидний сайн сайхан амьдрахад бидний итгэлийг өсвөрдүүлж байгаа байдал бол бүх шатанд гарч байгаа энэ их баг гэлтгүй хулгай юм аа гэж санал Монголын залуучдын холбооны их хурал дээр гарч ирсээр хагаад энэ ингээд явсаар аж одоо энэ асуудлыг бүгдээрээ нийлж шийдэх ёстой гэдэг үднэс хулгайчгүй Монгол тийм хөтөлбөрийг Монголын залуучдын холбоо ингээд өрнүүлээд энд санаа аваад явж байна. Энэ талаар одоо бас зарим үзэгчдтэй одоо нэмж хэлэхэд заримд нь одоо эхэлж тайлбарлаж хэлэхэд энэ яагаад ийм болов гэж бид сүүлийн 25 жил шинэ систем, эдийн засаг улсын шинэ системд ороод илүү сайхан амьдарч, илүү сайхан ажиллаж энэ ажилласан орлогоороо сайхан амьдраад одоо бидний кинон дээрээс хардаг амьдралыг бүтээж болно гэж бид зорьсон. Гэтэл сүүлийн үед энэ нөхцөл байдал нь бидний бодож исэн шиг, бидний мөрөөдж исэн шиг бидний тийм болчиндоо гэсэн итгэлийг одоо дааж чадахгүйгээр ийм хүндрэлд орлоо. Яагаад вэ гэдэг асуудал гартлаа. Гэтэл сүүлийн үед Монгол улсын эдийн засгийг дотоодын нөлөөтгөний 70 орчим хувийн хвшил бий болгож байна гэж. Монгол улс эдийн засгийнхаа хувьд энэ тоо баримтаараа харуул одоо сайн хөгжиж байгаа хувийн хвшил нэрчимтэй хөгжиж байгаа орны тоонд ороо явж байна. Гэтэл сүүлийн үеийн өндөр өсөлтүүд алга болчихлоо. Ер нь Монгол одоо яг ямар байсан юм бэ гэдгээ бодит байдлаа бид нар сүүлийн 6 сар, сүүлийн 2 сарны ялган нэрчимтэй мэдэрч байна. Бүх юм уналтанд, бүх юм хаагдж байна, бүх юм цомгтгол руу орж байна. Бүх юмны хязгаарлалтууд нэмэгдэж байна. Энэ нэвэ гэсэн бидний бий болгосон хүсэж мөрөөж ирсэн энэ нийгэм эдийн засгийн харилцаа маань буруу байсан юм байна. Яагаад буруучваа? Яагаад ингэж олон өөрчлөлтийг бид хийсэн ч гэсэн эрх чөлөөгөөрөө биш бид эдийн засгийн агуулгаараа бид нар урцаад бухимдаад эхэлж байгаа юм л та. Одоо адгийн надлан цэцэрлэгт намар болохоор л улс орон даяар ярьдаг юм даа. Хүүхдэд цэцэрлэгт оруулах ихээр өдөр шөнөгөө очролдог. Хүүхдэд эмчтэй зүйлийг ихээр очролдог. Ингээд буцаад харахад бидний хийсэн нийгэм нөгөө хүнлэг инэрэнгүй арчилсан нийгэм нь юу болчихвоо. Гэтэл сүүлийн бүхнийг одоо фронтод гэдэг шиг бүхнийг төр хийж оролцоод эхэлсэн. Гэтэл төрийн оролцсон бүх бизнес, оролцсон бүтсэн салбар болгон унссан. Адгийн надлал нь одоо барилгын салбарынхантай зэрэгцээл төрийн орон сууцны корпорац гээд олон байр барьж ийн гэл ингээл өнөөдөр яасан тэр хүмүүс мөнгөө төлөөд буян тухайн нэг хороолоос байр авсан хүмүүс нь одоо хөлтөөд энэ болохоо айдлаа гэл тэр хүмүүс өөр сонголт хийцэн бол яачих байсан. Одоо тэгээ хий хариуцсан буцаад төрийн орон сууцны корпорац гэж төрийн гэдэг тэр нэг аж ахуй нэгж хариуцлаа гэдэг яхан буцаад дотор төлөгчийн мөнгөөр тэр алдааг заасан. Хувийн хвшил байхын төлөө хэрвээ тэр сонголт байсан бол тэр компани хариуцлага хүлээр тэр нөхөн төлбөрөөр гаргах ёстой гэдэг ийм нөхцлүүд байгаа энэ салбар дээр. Дээр нь дахиад бид нар одоо яриад энэ утаа одоо гамшийн хэмжээнд хүрлээл гэж би яриад байна. Утаа тэгэл яриад байгаа болохоос чинь утааг дагаад бий болж байгаа эрүүл мэндийг одоо яагаад ярихгүй. Энэ буруу буцаал. Гэтэл энэ нийгэм чи юу вэ гэхээр урагшаа явж байхад энэ нийгмийн масс бодлогыг тодорхойлогч хүмүүс маань арай өөр өнцгөр, арай өөр форматаар энэ нийгмийг авч яваад байна гэж одоо бидний энэ залуучууд дийлэнх нь одоо энэ бүхэмдлийг энэ итгэл хөсвөрдүүлж байгаа байдлыг бол би үүндээ мэдээлж хэрэгжилж байна, хэлэлцэж байна. Энэ алдааг засахын тулд ер нь Монгол улсын үндсэн хуулиар одоо төрийн эрхтэй байгууллага улсыг хурлагдсан байгаа. Энэ их хурлд сонгогдох болон нэр дэвших хүмүүст
бүгд нийтлэг үнэт зүйлээ буюу нийгмийн ёс суртахууны гэрээгээрээ хулгайчгүй Монгол үеийн төр засгаас сайхан амлалтан дор ийм саар юм хийдгээ болёо. Одоо би байна уу, чи байна уу, энэ төрийн эрх байгууллагад сонгогдох гэж байгаа бол хариуцлага үлдээ гэж зарчмаа яриад ийм өөрчлөлтийг хийнэ. Намайг төрд ороод надтай нийлээд юм өөрчлөхийн төлөө бүгд явъя гэсний дэмжиж жишээ тийм үстэй. Үгүй бид ямар нэг атгыг санаагаар давхар бодолтойгоор төрд орчоод хулгай хийх гэж байгаа бол үгүй гэж хэлье гэдгийг л шинж бай, хуучинч бай, энэ нэг төрд ороод хөрөнгөч чи төрийн мөнгөөр үеийнхэндээ ч юм уу найз нөхдөд ганган харагчийг ирдэг агуулга үүнээс хойш түүнээс цааш байхгүй шүү гэдгийг л гол үндсэн манай энэ хөтөлбөрийн мэд философи юм байна. Энэ дээр ямар хүндрэлүүд гарч ирж байгаа вэ гэхээр Монголын залуучуудын холбоо гэдэг энэ бол Монгол улсын 1.5 сая хавдгар дөрвөлжин километрт амьдарч байгаа бүх залуусуудын итгэл сэтгэл. Биднэрт сайхан амьдрал хүсэж байгаа мөрөд бүгдэд байгаа. Бид нар хүндэрч байгаа бүгд байгаа. Энийг нэг ойлголттой нэг үнд зүйлээр явахгүй юм бол хин нэгэн хүний гар хөл болсон, хин нэгэн хүний сайн дүү болсон гэд биднийгээ хуураад, улсаа хуураад, мөнгөө хуураад ингээд ямар ч хэрэггүй юм хийж байгаа болчихё. Ялгаагүй гэвэл 20 жилийн дараа, 30 жилийн дараа Монгол улсын төрийн насны дийлэнх нь ялгаагүй бид нар л байх учраас нэг юм сайхан гэрэлт ирээдүйн төлөө нэг хэсэг хугацаанд нэг ижил үнд зүйлтэй, нэг ижил бодлоготой, нэг ижил ойлголтон дээр тулгуурлаад хуулиар олгогдсон эрхийнхаа хүрээнд 2016 оны улсын хурлын болон орон нутгийн сонгуульд энэ итгэл үнэмшлээрээ сонгуул саналаа өгөөч л гэж Монголын залуучдын холбоо уриалж байгаамаа. Энэ хөтөлбөрийн гол одоо зорилт үр дүн бол ерөөсөө л тэр. Түүнээс биш манай Монголын залуучдын холбооныхан бүгд ярьж байгаа. Бидэнд хин нэгэн хулгайчийн мөнгөөр хин нэгэн хулгайчийг амнах гээд байгаа юм биш. Үнэхээр тэр хүн хулгай хийгээгүй худал хэлээгүй юм бол бид тэр хүнийг дэмжинэ. Яагаад гэвэл бид нартай хамт гэрэлт ирээдүг бидний сайн сайхны төлөө, бидний үр хөвгтийн сайн сайхны төлөө явуулсан. Өнөөдөр арчилсан улс бол Монгол оронд ирснээс хойш 25 жил болж байна. Бид сайхан амьдраа. Тэнд 30 та байсан хүн өнөөдөр 50 та хүрчихжээ. Тэр хүн эмэгтэй хүн байсан бол тэтгэврт гарах болсон. Одоо эрэгтэй хүн бол тэтгэврт гарахад бас нэг хуудлаараа 5 жил дутуу ийм л бодит байдал. Гэтэл тэр хүний залуудаа хүсч үзсэн мөрөөдөл одоо биелэгдээгүй байна гэж ихэнх нь хэлсэн байгаа. Манай залуучдын судалгаагаар ийм нийгмийг бид хүсээгүй мө зориогүй маа. Тэрийн шиг одоо бид нар дахиад 30 эдтэй 25 жилийн дараа нөгөө нэг их хүсэн мөрөөдсөн орчин үеийн Монгол улс маань одоо тийм нэг авилгал хэл ахуулд идэгдсэн хин нэгэн л хүчтэй лидийг дагаж бүгд амьдардаг хин нэгэн хүний өмнө бүгд бэлдуучлах ёстой хин нэгэн хүнийг заавал зайлшгүй хийх ёстой ажлыг хийлгэхийн тулд гуйх ёстой шаардах ёстой ийм баймиргүй л байгаа юм л та. За мэдээж тэглэх байх. Тэгэхээр энэ бүхнийг тийм ээ одоо цогцлоохын тулд хийж гүйцэтгэхийн тулд бас бид бүхэн 100 хар үйл явдлын жагсаалтыг олон нийтээр нэрлүүлж байгаа. Тэгэхээр 100 хар үйл явдлыг бодлоо хөд орон нутгаар тийм ээ залуус маань яваад энэ ажлыг хийгээд тийм шат чатандаа одоо ингээд явсан байгаа. 100 хар үйл явдлын жагсаалтыг бас ерөнхийдөө гаргаад эхэлчихсэн байгаа тийм ээ. Тэгэхээр 100 хар үйл явдлын талаар бас ярил. Өнөөдрийн байдлаар жишээ нь хар машиныг сонгуулийн хар машиныг эсэргүүцэж жагсааллаа. Тэгэхээр 100 хар үйл явдлын жагсаалтад бол яхан харахгүй хар машиныг үзэгч олон нийт нэрлээд оруулчихсан байгаа. Маш олон саналаар тийм ээ. Тэгэхээр энэ талаар та бас өөрийн үзэл бодлоо илэрхийлбэл. Энэ нь бол 100 хар үйл явдлын маань үндсэн философи нь бидний ирээдүгээс одоо хулгаалагдсан, алдагдсан боломжууд энэндээс болж гэж байгаа. Одоо чинь Анууд банкны асуудал гэж бас явж байгаа. Энэ яасан бэ? Олон хүн Монгол улс эдийн засаг санхүүгийн шинэ бүтцэд орсон хувийн хвшлийн банк байж болдгийм байна. Энд ингээд итгэл өгье гэж хувьцааг нь авсан, ингээд хадгаламжаа хадгалсан. Гэтэл янз бүрийн атгыг санаагаар янз бүрийн эрх ашиг дээр тэр одоо банкыг дампууруулад гэтэл тэр банкнд өртөө байсан томоохон аж ахуйн нэгж байгууллагууд одоо өөрөө улталж барагдуулаагүй зарим нь гисэн хэрнээл тэр хүмүүс илүү сайхан амьдрал яваад байгаа. Монгол улсад одоо энэ хар машины өмнөх би ярьж шít илүү хохирлтой хэсгээс яриад тэгээд батгш одоо цаашаа шилж байна.
олон банк дампуурсан. Олон банкны төлөх ёстой зээдлийг бид хүмүүс төлөөгүйгүйн тулд банкын дампууруулчаад хадгалсан мөнгөөрөө улс төр хийгээд улс төрд ороод явж байгаа. Бид харж байгаа. Гэтэл тэр зээл төлөгдсөн байсан бол юу болох байсан юм бэ? Тэг буцаад харъя л да. Ингээд нэг зовлон болоод байгаа хитэн цэцэрлэг барьчих боломж байсан юм дэр мөнгө. Тухайн үеийн тэр одоо сая доллар ч байна уу тэрбум төгрөгийн зээлээ төлөөгүйгээсээ болоод өнөөдөр төлөөгөл явж байгаа шүү дээ олон. Одоо тэгэл дараагийнхаа банк гэл бүгд яриад байна. Гэтэл хариуцлагыг нь бид түр хэллээ шүү дээ. Монголын нийт эдийн засгийг 70% нь хувийн хвшлийн дунд одоо жижиг англи бизнесүүд үрэл яваал байна. Тэд нар байнгийнхаа татвараа төлөөл, орлогоо төлөөл, ажлын байраа бий болгоод гэтэл өөр нэг хариуцлага хүлээх ёстой юмнууд нь бултчаад тэгээ гой юм яриад л гэдэг. Дахиад дараа нэрийн солиол байгаа. Хар машины асуудал юу болсон юм бэ гэж. Энэ бол их мэдлийн төлөө хүмүүсийн одоо нэг талаас одоо нэг өөрөөгөө бөгөөд нэг хязгаар нэг өнцгий юм л болсон. Ягаад гэвэл тухайн үед 20 тэрбум төгрөг 20 гаруй тэрбум төгрөгөөр өөр ямар сонголт байсан юм биднэрт жишээ. Ямар юм хийж болох вэ? Заавал бие биендээ итгэл маань хөсөртсөн учраас хэн нэгэн буруутныг олохын тулд хэн нэгэн гарц цайж хар машин гэдгээр сонгосон мөнгө зарсан гадагшаа худалдаа авалт хийсэн. Тэрний оронд бүх саналын хуудсуудыг нь камерын өмнө ингээ шүүгээд бүртгээд ингээ шидэж болно. Өөр хүн тоолоод би ингээ гаргаж тавиад. Гэтэл энэгээр эндээс болоод үлдэнэ гэж л байхгүй. Чи дээр ороод харчих юм бол энэ хоёр нөлөөлчихнө. Ингэж санал өөрддөг гэдэг юмар яриад. Гэтэл яг үнэндээ тэр сонгуулийн автомат машин маань хүн програм зохиодог, хакерддаг боломжтой үгүй. Үндэсний аюулгүй байдлын зүйл бос юм болоогүй. Одоо энэ нэг юм эртхэн зэгстэд ил тод байлгаад чихээр байлахгүй байгаа. Энэ дээр ямар нөлөөлөл байна вэ гэдэг юм бол өнөөдөр улс төрийн 20 гаруй намууд санал бодлоо илэрхийлсэн. Энэ юугаар үндсэн хуулиар зөвшөөрөгдсөн. Бидний хүссэн хүлээс арчлалын чинь л одоо ирхэн. Тэгээд одоо сонгуулийн хуулиа бас нэг арчлагчдынх нь яриад байдаг хөдөлгөөн зөвшөөрдөг, хүндэлдэг гэж ярьдаг. Монгол хүнээс харуулах ухаанд итгэдэг гэдэг тэр монголчууд маань их хурлын тангинд олон байгаа баг. Тэгээд энэ сонгуулийн хуулиа нэг зарчимтай тэр зарчмаа дагаад мөрддөг төвшөнд хүрэхгүй юм бол бидний үеийг одоо илүү их хохирох юм аа. Гол нь ерөөсөө залуу ахмадууд маань үргэлжлээд одоо тэтгэврийн нь хангалттай байгаад нийгмийн үйлчлэгийг нь бид нар гайгүй шиг сайхан байлгаад стрессгүй байлгуул болчихно. Гол нь баялаг бүтээх ёстой залуу үе маань ирээдүйдээ итгэхийн тулд одоо бид нар нийтлэг залуучууд бөгөөд нийтийн сонгогчдынхоо боловсролжүйгээр хулгайчгүй Монголын төлөө ил цагаан ажиллаа ярьдаг, зарчмаа ярьдаг, тодорхой байдаг, зөв явдаг ийм хүмүүсээд энэ сонгуульд дэмжиж гэж байгаа шиг энэ сонгуул маань нэг ийм нэг нийтлэг үн цэн дээр л очиж хэрэгтэй байна. За тэгэлгүй баха. Тэгэхээр өнөөдөр хоёулаа ерөнхийдөө 100 хар үйл явдлын жагсаалт төр үзэгчдийнхээ санал бодлыг бас авъя гэж бодлоо. Тэгээд үзэгчтэй холбогдтол бас тодорхой мэдээллүүдээ үргэлжлүүлэн хүргэж ий тийм ээ. Тэгэхээр хар машины тухайд бол өнөөдрийн голлох сэдв яхан аргагүй мөн байсан. Тэгэхээр 1992 онд Америкийн нэгдсэн улсад одоо 92 оны сонгуульд ашиглаад тэгээд дахин ашиглагдаагүй гэдэг юм билээ. Дахин тэр машиныг хэрэглээгүй гэдэг юм билээ л дээ. Энэ гол юм л та нөгөө нийгмийн харилцаанд хүмүүс орж явахад аливаа нэг шийдвэр гаргах процессыг нэг 3 дахь юмар хаглуулах гэл агаал юм л та. Түүнээс ашиглаад үр дүнгээр нь өөр юм хийх ёстой. Яг энэ сонгогддог эрхийг ингээд нэг битүү нөгөө ил бөгөөд ил шударгаар явуулах хэрэгтэй сонгуул гэж. Гэтэл нэг энэ машин үнэхээр кодолж байгаа юм уу? 10 дахь давтамжаар нэг саналыг нь А хөлбөр рүү шийд, 2 Б хөлбөр рүү шийд гэж. Тэр магадгүй тэр source code гэж байгаа програмчлалын тэрийг ил тод болгох хэрэгтэй, тэгжээж хүн итгэх хэрэгтэй гэтэл бүх юм нуугдмал аль үе нөгөө 25 жилийн өмнө бид яасан бүх юм нуугдмал улс төрийн товчоо бүхнийг шийдэж чинь хэл хахуулыг устгая тэ дарга нарын халамж хэтэрлээ улаан номерыг солиё гэдэг л хийсэн арчилчин ярьжсэн зарчим чинь зүсээ хувилгаал одоо юм болцсон. Одоо бид нар юу гэж энэ улс төрчдийн бизнестэй байна, орлоготой байна, халамж нь өндөр байна. Гэтэл ард иргэдийн сумын багийн хэмжээ халамж муу байна. Тэнд
дүүргүүдийн хүүхдийн имлэг дээр энэ тариан дутмаг байна гэд яг л 25 жилийн өмнө хэлбэр нөр нэршил нөрөөр ярих хичээсэн л ахуйг одоо ингээл яриад байгаа. За үзэгч холбогдсон баг шиг байна үзэгч авъя. Оройн төргий танд. Сайн минь та хулгайч Монгол таныг сонсч байна. Оройнд энэ харж ихсалтанд орсон хүмүүсийн нэрсийг энэ яаж автомобилд танилцуулах юм бэ? Одоо тийм дэлхийдээр гарах юм уу? Тэр харапах үсгэж байна бод юм зүгийнх юм уу яах юм бол энэ хүмүүс үүсэж. За баярлалаа холбогц явдалд. За тэгэхээр үзэгчийн саналыг хүлээн авлаа. Энэ талаарх мэдээлэл өгсөрөх. Одоо 2 сарын 3-наас гэж байгаа бид нар хар үйл явдлынхаа ирэмбийг эцэж тогтоогоод энэ үйл хэрэгт юм уу энэ үйлдэлд оролцсон бүх хүмүүсийг нь оролцогчоор ингээд жигсаагаад гаргах юм. 2016 оны 2 дугаар сарын 3-ны өдрөөс 3-наас тий. Тэгэхээр 2016 оны 2 дугаар сарын 2-ны өдрийг гэсэн дээр юм байна. Аха. 2-ны өдрийг хүртэл бол бид хулгайч Монгол явдлаа ирэмблээд аль нь одоо илүү их бидний ирээдүгээс одоо үнэхээр муу юм болж ийл гэдэг байна шүү. Энэ яга заавал хар цагаан гэсэнгээр бидний уламжил сэтгүүдээр байдаг 10 хар нүгэл гэж байдаг 10 цагаан буян гэж байдаг энэ шиг л бас нэг ялгааг эртгэн шиг гортглоо зургийг хийж байгаа юм л та. Аха тэгэхээр хар үйл явдлын жагсаалтыг бол ямар нэгэн байдлаар тань мэдхийн телевиз болон Монголын залуучуудын холбоо болвол ирэмбэлж дараалж жагсаагаагүй. Энэ бол Монгол улсын тийм ээ 21 аймаг 361 сум 9 дүүргээр ажиллаж тэндээс бол олон нийтийн саналыг хүлээн авч олон нийтийн саналын дагуу бол жагсаалтыг гаргаж байгаа гэдгийг бас үзэгчдэд дахин хэлье. За дараагийн үзэгч холбогдсон байна. Оройн төргий танд. Хулгайч Монгол таныг сонсч байна. Оройн төргий. За оройн төргий. Энэ нь Монголын хавгай ихтэй хамт ихтэй төсөөлөд хамгийн анхлаад ирэх нь одоо сонгуулийн үүдэн гарсан 12 оны тийм одоо нэг нэршил жагсаалтаар орж ирсэн нөхцөлгээд бидний ч одоо бүгдээр хууль бусаар төрийн эрхийг авсан нөхцөл шүү дээ. Хар жагсаалтаар энэсийг хүсэж яадаг юм бэ? Өнцөө хуулийн явцад ардын нийтийн сонгогдно гэж. Тэгээд сонгуулиуд намын нэршил жагсаалтаар хэдэн нөхцөл гараад энэ ч одоо хууль бусаар төрийн эрхийг гэдэг эрүүгийн хариуцлагатай ичээд тэгээд Монголын хавцад ерөөсөө ингэсэн юмнуудыг ихнийг нь юм жоо гэж хэлсэн. Тэрийн нийт бодлого гаргах яадаг. Таны саналыг бас бид хүлээн авлаа. Тэгэхээр олон нийтээр санал нэрлүүлээд хамгийн их хувийг эзэлснээр нь бол ирэмтлээд жагсаах байгаа гэдгийг бас танд дахин хэлье. Баярлалаа. Таны саналыг хүлээн авлаа бид. Үзэгчтэй тэгэхээр холбогдохдоо телевизийнхаа дууг багасгаад уцаараа шууд яриад явах боломжтой байгаа. За дараагийн үзэгч холбогдсон байна. Оройн төргий танд. За үзэгч мань тасарч байна. Тэгэхээр танаас хэлж байгаа дээр одоо зүгээр хэлбэт хуулиараа үндсэн хууль чинь цэц маань маргаж байгаа л энд яг ингээд томтой шийдэхгүй л явж байгаа. Амдаг одоо бол Монгол улсын хамгийн үндсэн хуульд ганц тайлбар хийж хууль ёсны эцсийн шийд гаргаад үндсэн хуулийн цэц одоогийн мөрдөгч байгаагаар ингээд явчаад саяын хүний хэлдгээр бухимдал байгаа. Гэтэл тэр энэ үнэлэмжийг бид нар нийгмийн үнд зүйлийн гэрээ буюу нийгмийн ёс зүй болгож үнэхээр энийг харж жагсаалт буюу листээр өмнө сонгогдсон намын жагсаалтаар орсон хүмүүсийг дахин сонгохгүй байяа л гэвэл 2016 оны сонгуульд ороод дуулчил асуудал байгаа. Үүлээр бусдад шиг бид нар одоо хүч төрөмгийлсэн бусдыг одоо нэг өрөөлн дуудаж төрхөрсөн юм байхгүй. Ягаад гэвэл ойлголтоо нэгтгэж яа. Тэгвэл чи тэртээ дэргүү үнэт зүйл мэдрэмж чинь байгаа байдал чинь тэгж болохгүй шүү гэсэн хүн чинь илт одоо буруу юм хийхгүй л дээ. Тийм учраас тэгэхгүй өмнө яадаг гэсэн тэр чинь тийм шүү энэ шүү гэл ингээд нэг юм цөөхөн ингээд хэсэг бид байсан. Гэтэл үнэт зүйлээ нэгтгэхгүй учраас бид нар болохгүй байна гэдгийг л энэ сүүлийн жил хагасны хугацаанд Монголын залуучдын холбооны Монгол улсын өнцөг булан бүрт байдаг салбар нэгжээр дамжуул бид нар энэ одоо зүйл дээр тулж очсон юм аа.
За баярлалаа. Тэгэхээр дараагийн үзэгч үл авъя. Оройн төргий танд Байна уу? байн сайн манайтай холбогдсон байна. Сайн байна уу? Сайн манайтай. За оройн минь. Хулгайчгүй Монгол таныг сонсож байна. За. Таны ярьж байгаа зүйлийг хараад байна. Энэ баг залуучуудтай баяр хүрмээр байна. Хамгийн түрүүнд. За баярлалаа. Ер нь бол энэ Монголын хаалт бүгд харж байгаа шүү дээ. Энэ зөөгчдийг бүгд мэдчихсэн. Одоо бүр бүх ард хүмүүс бүр өөрөө хэрэгтэй байж залуучууд. Хаанаас одоо энийг одоо нэг чигсаар гэдэг юм биш. Нөхцөл гэдэг утгаараа сайн дэглүүлэх хэрэгтэй байж тээ. Байна уу? Байна сонсч байна. Тийм. Тэгэхээр энэ өөрөө бүр сонгуулийн үйл явдлыг бол бүх ард түмэн бүгдээр өгөх хэрэгтэй гэж хэлдэг. Энэ лоодыг бүгд мэдж байгаа юм чи эдний лоодыг арга нь бол 50-60% сонгуулийн хувийг авч өгдөг хүмүүс шүү дээ. Бүгд өгөхдөө бүгд залуучууд өгөх хэрэгтэй. Одоо энэ дандаа залуучууд шийдвэрлэмээр. Энэ сайн ухаантай залуучууд гарч ирж байгаа баярлж байна. Хамаас 45 настай одоо энэ өсвөр хүмүүс яг 20 настай байж. Яг үнэ. Одоо энийг одоо өсвөр үүсгэн алга байсан. Үүндээ үүсгэн. Яг үнэ. Хурж ард түмэн үгүй бүр хийх бүр юу гэж хэлж бичээ байлаа. Өөрийн хулгайснаар илбэгдэлжийн хулгайснаар энэ одоо энэ ардын намын хулгайс энэ бүгд мэдээ шүү дээ. Бүгд энэ зардагдсан, тунгадагдсан тэрийг дөөдөж хаасан, бодхаадсан юмнуудыг буцаж энэ дээр гарч юм албан тушаалаа нөө хулгайсан юмаа зөвөр жоохон хаах гэж энэ дээр гарч тутагч байгаа хүмүүс шүү дээ. Энэ бүгд мэддэг. Энэ хичнээн хаавалтай, хичнээн юутай гэж бүгд л яриад байгаа юм. Монголын хүмүүс чи тэнийг биш байхгүй миний зөвхөн хайрын үйл явдал ихлүүлж явуулж байгаа юм байна. Та нар бид нар бол бүгд дэмжлэг болон залуучуудаа та баярлалаа энийг хэлэх юм аа. За баярлалаа таны саналыг хүлээн авлаа. Дэмжиж байгаа даа. Сая ахын хэлж байгаа дээр бол хэлж шít. Одоо ингээд хортой байсан гэдэг чинь яг бид үнэхээр гоё нэг ингээл хийчих юм байна. Бид ингэчих юм байна. Нөгөө нэг тухайн үеийн Гонконгтой ятад гардаг кинон дээр гардаг шиг ийм гоё нийгэм болчих юм байна гэж хэлсэн. Гэтэл итгэл яагаад ингэж вэ гэдэг сая өөр хэлж байна л да. Энэ хүмүүс олон дарга нар ажилласаа буухаараа буцаад энэ улс төр шинэ орох гэж байгаа хүмүүстэй зэрэгцээд нэг дэвшээд байдаг. Гэтэл дэлхийн хөгжсөн гэдэг хөгжөөгч байгаа оронд ямар улс төрийн соёл байна гэхээр тухайн орны засгийн газрын гишүүн, засгийн газрын ерөнхий сайдын ажлаа маш сайн хийхээр олон улсын байгууллага, бүс нутаг толгойлсон байгууллагуудад очиж нарийн бичгийн дарга одоо хөтөлбөр бариулсан, төсөл хөтөлбөр тавьсан удирдагч болдог. Манайхан 2-3 сайд болсон ч буцаал их хурлын гишүүнээсээ буусан ч л шинэ орсон хүмүүстэйгээ зэрэгцээл энэ залуучууд туршлага байхгүй үлгээл эднэрийн чаддаг юм юу гэдэг л гээд гэтэл 25 жилийн өмнө эднэр чаддаг байсан юм. Тухайн үеийн одоо энэ өнөөдөр хүний эрхийн өдөр гэдэг энэ тухайн үеийн улс төрийн товчоныг шүү тухайн үеийн одоо нам төрийн толгойд байсан Батмөх дарга жишээ нь та нар туршлага хадлага бацаанууд та нар цагаанаараа байна гэсэн үгүй шүү дээ. Үе солигдох хэрэгтэй юм байна. Бид нар энэ зүйл энэ нийгмийн өөрчлөлтийг хүлээн зөвшөөрөх ёстой юм байна. Монгол цөөхөлөө учраас энийг зөвшөөрөөд улс төрийн товчоо бүрэн бүрэлдэхүүнээр огцорё гэдээ огцорсон. Магадгүй одоо гэтэл нам төрийг салгая гэдээсэн чинь одоо ард түмний одоо ирэх улсын хурлын гишүүдийг томилогдсон одоо гишүүнээр сонгогдсон гишүүд очин гэдэг. Гэтэл дахиад улс төрийнхэн энэ намын дарга их хурлын дарга болцсон. Гэтэл аль нөгөө улс төрийн товчоо чинь төрийн бодлого бариад байна гэсэн бол ингээд өөрсдийнхөө ярьж байсан бий болгоё гэсэн энэ олон хүмүүсийн итгэл үнэмшил хүсэл нь дээр нь өөрчлөгдөөд өөрсдөө бодлоо өөрчилсөн болохоос тэдний төлөө тэднийг дэмжиж одоо 20-30 эдтэй навчилсан одоо хөдөлгөөн гэдэг урсгал гэдэг энд оролцсон хүмүүс бол ийм болчихно гэж бодоогүй шүү дээ. Явсараа л итгэлээсэн болцсон. Бүгд л 76-гийн дийлэн хувийг бүрдүүлээлсэн. Зарим нь одоо ярьж штэ. Үсээ хараар бодулчаад суугаад байдаг. Гэтэл үеийнх нь хүмүүсийн үсэн бүр цав цагаан болчиход байдаг. Тэр ямар ялгаа ямар нууц байна гэдэг. Тийм л юм байна бид нар дээр. За тэгэл баха. Үзэгч авъя. Оройн төргий танд. За би танай юу тэр Хулгайчгүй Монгол дээр содномгоо мэдсэн юм уншсан шээ. За сонсож байна таныг. Харин содномгоо юм өөрнөс яг одоо та нар 90 он бид өөрсдөө нэг бат үлий идэж ордогжоо элбэдэр жидээ ярьжсэнийг
өөрсдийнх нь бичлэг бичээд тэгээд байсан лоодгийн байж хад ордных нь үүдэнд явал ичих юм болов яах юм. Тэгвэл хаад. Тэгвэл би өөрөө одоо бас нэг хэлмэртэй юм да. Тэгвч байхгүй одоо тэгээд сайхан юм нэг яг богонаач судаад явсан одоо итгэх хавталж. Ийм зүйл хамгийн гол нэг хоёрдугаар улсгай гэдэг үгийг нэг тийм яахдаг serious нэрээр шаардлагатай нүггүй. Одоо юу арай өөр утгаар юм уу эсвэл арай өөр аргаар тэмцүүлдэг юм уу гэж байна. Таны санд Гүгд аха таны хэлсэндээ тантай сан солилцоход танаа саналтай сууд. Тэр хамгийн гол нь наадчилсан ярьжсэн нэг юм пантаманаа бүхнийг байжсэн өөрсдөө бариулаад зүйлүүд яасан гэж гэдэг өөрсний бодсон да. Сая ах хэллээ шүү дээ. Өөрсдөнд тавиулаа заавал хулгайч гэж үг яагаад гарч ирсэн юм бэ гэж. Энийг ярьсан юм аа. Одоо харьцангуй Монголын залуучууд чинь хичнээн үзэл бодлоор өөр намыг дэмжиж байгаа ч гэсэн ирээдүй гэдэг юм дээр нэгдэж байгаа. Ирээдүй сайхан байх ёстой гэдэг дээр нэгдэж байгаа. Энд юу болж ийн гэдэг дээр хулгайч гэж байна. Яагаад вэ гэхээр бид нар ярьж байсан. Яа хулгайч гэж үг байлдахгүй бай. Тэгэнгүүт өөр юм руу сарнаад хувь сектор орж руу туулчин дэр байхгүй, цэрэн батчин дэр байхгүй гэдэг байна. Дээрээс нь дахиад алдсан хүн 15-тай, авсан хүн 1-5-тай гэдэг шиг болчиход байгаа. Бид юу алдсан? Энэ одоо юу гэдэг бидний боломж олон хулгайлагч. Бид одоо юу ярьж байна? Ерөнхий боловсрол болохгүй байна, дээд сургууль болохгүй байна, дээрээс нь эрүүл мэнд болохгүй байна, нийтийн дэвэр болохгүй байна, амьдрах орчин болохгүй байна. Алуу манай Монгол улсын ерөнхийлөгч анх удаа сонгохдоо гэртээ ус халаагаад баанд бие бинийгээр биен дээр толгойдор ус хийдгээ болно 8 жил боллоо шүү дээ. Одоо болоогүй л байгаа шүү. Яг ийм л юм болчиход байгаа. Гэтэл тэрэнд хийдیں۔ Нэг дулааны станц байгуулах төсвийн 30 тэрбум төгрөг хамгийн их хүчин чадал өндөртөнд дундаж байна. 10-ыг байгууллаа 300 тэрбум төгрөг. Гэтэл чиний боломжийг бид алдсан байхгүй. Өөр юм хийх байсан. Ахуйгаа дээшлүүлчих боломж байсан. Эрүүл мэндээс хасах боломж байсан. Тийм учраас бид нар энэ хулгайчгүй Монгол хөдөлгөөнөөр сая хэлээд хулгайч гэдэг чинь муу юм шүү дээ шоронд огс гэтлээ. Тийм юм ерөөсөө барилахгүй болчихвол бид бүгдээрээ сайн сайхан амьдрахад бид нар илүү энийг алах юм байна. Бидний маргааш хүмүүс хэлдэг шүү дээ нэг философч нэг өнөөдөр 2 маргааштай тэмцэх юм аа гэж. Бид нарын нэг өнөөдөр 10-20 маргааштай тэмцэх болчиход байгаа маа. Яагаад гэвэл Монгол улсын энэ 2 хүн хөрштэй энэ 2 хөршийн чинь ард иргэдийн дундаж амьдрага нь улам өсөө цайжраа явчихад бид нар байх байдгаар байдаг. Тэглэх байх уу? За баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлгийн маань цаг ерөнхийдөө өндөрлөх тийшээ хандж байна. Тэгээд эх дугаар бол Бямгаргийн 12 цаг 30 минутаас тань мэдхийн телевизийн шууд эфирээр дамжиж үзэгч та бүхэнд хүрэх байгаа. Ингээд нэвтрүүлгийнхаа төгсгөлт бас. Одоо бидний нийтлэг үнэт зүйлгээ нийгмийн ёс зүйн гэрээ маань ерөөсөө бидний боломж, бидний сайн сайхан амьдралаас албан тушаал ашиглаж хулгай хийж, буруу шийдвэр гаргаж байгаа энэ нийгмийн урагшаа авч явж чадах чадамжгүй болцсон байгаа хүмүүсийг өөрийнхөө үнэлэмжээр л 2016 оны улсын хурал орон нутгийн сонгуул дээр л өөрчилж. Одоо тэр хүнийг одоо илүү дутууг нь яриад явах зүгээр л өөрчилж. Ялгаагүй тэд нар өөрчлөгдөх насан дээр бидний өөрчилж чадахгүйгээд байгаа залуучуудын насан дээр л байсан. Тэрнээс хойш Монголын залуучууд хилтэй устай энэ дэлхийн болж хөгжсөн орн хөгжөөгөө орнуудаар явж үзлээ. Бид юунд болохгүй байна гэдгийг мэдэрч байна. Интернет орчинд бид нар сайн сайхны жишээг төгс харж байна.